сайн байна уу? Навчаан байна. Хэрвээ та нийслэл хотын иргэн бол та энэ нэвтрүүлгийг заавал үзээрэй. Энэ бол Улаанбаатар хотын төв зэг. Эндээс 2 км хүрэхгүй зайд гэр хороол үргэлжлэнэ. Өнөөдөр Монгол улсын иргэд 3 сая гарга. Өнөөдөр дэлхийдээр нийслэл хоттой өөрийн өмчийн газартаа бол баянд тооцогддог. Тэгвэл манай гэр хороолтын хүмүүс манд сэтгэл хангалуун амьдарч чадчихаа болов. Монгол улсын засгийн газар. Нийслэлийн засаг даргаын хамгийн газар. Азийн хөгжлийн банк, Европын хөрөнгө оруулалтын банк. Улаанбаатар хотын өмнө тулгамж байгаа асуудлын нэг бол хэд төвлөрлийн бүс болцсон. Энэ хэд төвлөрлөөс үүссэн агаар орчны бохирдол, за мөн одоо хэд төвлөрлийн үүднээс нийгмийн одоо ялангуяа иргэдэд чиглэсэн бохирдол маш ихээр одоо үүсэж байгаа. Энийг бууруулах үүднээс бол Азийн хөгжлийн банктай хамтраад дэд бүтцийг сайжруулах, гэр оролтыг хөгжүүлэх, за улмаар инженерийн энэ дэд бүтцэд өөрийнхөө эзэмшиж байгаа, өмчлөж байгаа газарт холбогдох энэ боломжийг нэмэгдүүлэх юм зорилго агуулж байгаа. Гэр хороололд инженерийн хувьсгал. За, манай төслийн үндсэн зорилго бол одоо гэр хороолыг орон сууцчлуулах суур одоо дэд бүтцийг бий болгох ажил байгаа. Тэгэхээр суур дэд бүтцтэй нь бол дулаан хангамж, усан хангамж, цэвэр бохир ус, за дээрэс нь цахилгаан хангамж, за мэдээлэл холбооны байрлал гэдэг ийм одоо цогц асуудал орж байгаа. За манай төслийн хувьд нийтдээ 6 дэд төвийг 10 жилийн хугацаатаа барьж байгуулах байгаа. За төслийн 1-р үе шатанд Баян Өшөө Сэлэв дэд төв, за 2-р шатанд Дамдаржаа Динжин Мянга дэд төв, за 3-р шатанд Толгойд Шар хад дэд төв одоо барьж байгуулнаа. За тэгэхээр манай төслийн хувьд бол одоо яг төслийнхаа дунд үе шатанд орж ирж байна. Одоо 2024 онд бид нар төслөө одоо дуусгахнаа. Со та бүхэн мэдж байгаа хаа. Улаанбаатар хотын хүн амын 60%, нийт хүн амын 35% нь гэр хороололд амьдарч байна. Гэр хороололд дэд бүтц болон нийгмийн барилга байгууламжуудыг бий болгож, оршин суугчид болон хүүхэд багчуудыг аюулгүй, цэвэр, таатай орчинд амьдрах боломжоор хангах нь бид бүхнийг сорьсон том ажил болоод байна. Бид ч гэсэн бүгдээ гэр хороолд амьдарчээсэн шүү дээ. Хүүхэд багтаа ямар шоу нөхцөл байдал байдгүй гэдэг бол би бол жишээ маш сайн мэднэ, тийм ээ. Сургууль цэцэрлэгээс хол худаг ус байхгүй, сургалтын төв байхгүй. Энэ бас нэмэрхүүл нөхцөл байдал одоо ч гэсэн байна шүү дээ. 21-р зуун болцсон байгаа ч гэсэн. Тийм учраас энийг одоо яаралтай өөрчилж ард иргэдэд ахгүй соёлоор нь хангасан орчин үеийн одоо сайхан тохилог орчныг бий болгохын тулд бүгдээрээ одоо гар санаа нээж ажиллах хэрэгтэй байна. Of course the project is implemented by Мэдээж төсөл нь нийслэлийн засаг даргын хамгийн газар, Монгол Улсын засгийн газар түүнийг төлөөлж төсөл хэрэгжүүлэх нийгчтэй хамтран хэрэгжиж байна. Бид төсөл хэрэгжүүлэх нийгжийг төслийн хэрэгжилтийн бүхий л үе шатуудад дэмжин ажиллаж байна. Бид зөвлөгөө, чиглэл өгчөө дэмжин ажиллахаас гадна төслийн хэрэгжилт нь Азийн хөгжлийн банкны дүрм журам болон Монгол улсын холбогдох хууль журмын хүрээнд явагдаж байгаа эсхийг баталгаажуулж хяналт тавин ажиллаж байна. Яалцгүй ийм л байсан санагдаад байна. Өөр олчжээ. 2011 онд Аршанти 18 уран сайхны кино үзэж хахад яг энэ гудамд айлт зураг авч ирсэн. Одоо бодвол тэр айл газара чөлөөлөөд орон сууцнд орсон байх. Бид нар одоо ярихтаа газарт орно гэж ярьдаг байсан. Маш олон айлуудад ер нь газарт орж, газараа чөлөөлж, бүтээн байгуулалтын төлөө бас гар бие оролцож байгаа юм байна. Өнөөдөр нэлээд олон гэр хороолтоор явлаа. Замыг бол маш сайн тавьчихэд. Нэг төвд хотоос
олон төвд хотруу. Гэр уулыг хөгжүүлэх дэд хөтөлбөрийн хүрээнд Баян Хошуу, Сэлэв, за Дэнжийн Мянга, Толгойт гэсэн чиглэлүүд рүү томоохон дэд үтсийн ажлууд хийгдэж байгаагийн нэг нь өнөөдрийн та бидний зогсож байгаа энэ автозамын 800 метрийн урттаа Баян Хошуу дүүргийн 9-р хорооны нутаг дэвсгэрт 4 игнээ ийм автозам ашиглалтанд ороход үндсэндээ бас ойрхон байна. За энэ орчмын бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж байгаа төсөл хөтөлбөрийн талаар Баян Хошууны 9-р хорооны иргэд орсон суугчд маань маш сайн мэдж байгаа. Энэ үеийн энд бидэнд өргөх станц ашиглалтанд орсон, 2 ЦТП ашиглалтанд орсон байна. 3.2 км инженерийн шугам сүлжээ, дулаан цэвэр бохир усны шугам сүлжээ ашиглалтанд орсон. За сургууль цэцэрлэг, мэрэгжлийн сургуулийн үйлдвэрлэлийн төв, мэдээллийн технологийн төв, мөн одоо загвар орон сууцууд бүгд эхнээсээ үе шаттай ажил нь хийж, энэ жилдээ багтаж энэ Баян Хошуу орчмын төсөл хөтөлбөр бүрэн хэрэгжилт дууснаа. Үндсэндээ сүүлийн жилүүдэд Улаанбаатар хотод хийгдээгүй, өөрөөр хэлэх юм бол 30 км 3 хос шугамыг барьсан дулааны станц барьж байгаа, өргөх ноцтойгоо, за орчин нөхцөлийг сайжруулах хүрээнд аюулгүй байдлыг хангах хүрээнд үерийн 70 суугийн ажил 3.2 км үерийн 70 суугийн ажил бас хийгдсэн байна. Яг та бидний ард харж байгаа энэ Баян Хошуу уулын бэлд 2.8 га газар дээр хэрэгцээ шаардлага хангасан иргэдийн амрах, аялах, зугаалах зориулт бүхий энэ цэцэрлэг түрээлэнгийн ажил бас утгахгүй эхэлж байна гэд яриад байвал маш олон ажлууд байгаа. Тэгээ та бүхэн маань бас үе шаттай мэдээллүүдийг авч байгаа учраас цаашдаа хийж хэрэгжүүлж байгаа ажлууд бас та бүхэндээ цаг тухай бүртэн мэдээлэл болж очино. За Баян Хошуу дэд төвийн хүрээнд төлөвлөсөн дулаанд холбогдох 2 үе шаттай ажил хийгдсэн байна. За 1-р нь бол 11 ийм магистраль шугамыг өргөтгсөн. За 2-р нь бол ханы материалаас Баян Хошуу дэд төвөртлөх 3.2 км шин шугамыг одоо ашиглалтанд оруулсан байгаа. За энэ шугам ашиглалтанд орсноор хилчин хороолыг бид нар төвийн дулаанд одоо холбовсон. Яг миний ард харагдж байгаа нь хилчин хотгон 7 хоногт 2 удаа халуун ус ирдэг. Хотгон дотроо уурын зугатай, утаатай байсан бол төвийн шугамд холбогдсноор одоо энэ хотгон өдөр болгон халуун устай. За нөгөө уурын зух утаа хоёроосоо салсан байна. Шал өрөлд юм байна, өдөр шинжил болд юм байна. Төвийн халаалтын шугамд орсноор хэрэглээний халуус гэдэг чинь шаардлага төвсөнд ирж гэн. Халаалт бол ерөөсө үрдийн халаалтаас хэдэн наруу дахин илүү ийм сайхан халаалттай боллоо. Ингээд энэ сайхан буянтай үйлсийг бүтээсэн дээрх одоо байгуулах хөв хүмүүст Монгол Улсын Засгийн газар түүний тэргүүн ерөнхий сайд хотын зэрэгч амын сайхан нарт энэ одоо хилч утхны анхны орсон зөвгчдүүд хилчтэй төлөөлөд одоо баярлалаа гэж хэлье. Та бүхний мэдэж байгаачлан гэр хорооллын хэсэг маань шийдвэрлэх цогц асуудалтай бөгөөд бидэнд маш олон асуудлуудыг шийдвэрлэх шаардлага байна. Тиймээс тухайн бүс нутагт ямар нэг асуудал гарсан тохиолдолд зарим мэргэшсэн төрийн бус байгууллагатай хамтран ажиллах сонирхол байна. Ингэснээр тухайн нийгмийн олон нийтийг илүүтэй дэмжин ажиллах, төслийн үйл ажиллагааг сайжруулах, оролцогч талуудад болон байгаль орчинд ямарваа нэгэн сөрөг үр дагавргүй бүх хүмүүст үр ашигаа өгч байх чиглэлд дэмжлэг үзүүлэн ажиллах боломжтой болох юм. Өнөөдөр бид нарын зогсож байгаа энэ сэлбэдэд төв бол Улаанбаатар хоттой хамтраад Азийн хөгжлийн банктай хамтраад хийж байгаа хамгийн эхэнд эхлүүлсэн энэ төсөл байгаа. 100 гаруй сая долларын төсөвт өртөгтэйгээр инженерийн дэд бүтцийг сайжруулах, за иргэд аж ахуйн нэгжүүдийг түүнд холбох энэ боломжийг нээх ийм одоо зорилгын агуулсан эхний үе шат баг. За хэд хэдэн үе шатыг бол дамжиж хэрэгжүүлэхээр бид нэр төлөвлөж байгаа. Хоёр дахь үе шат бол бид нэр Дэнжийн Мянга дамб даржаа. За гуравт нь бол Шар хат толгойт гэсэн ийм одоо үе шаттайгаар явуулна. Амун хуур уран сайхны киног үзээгүй нэг ширхэг монгол хүн байхгүй. Уран сайхны кино бол бодит амьдралаас сэтүүлдэг. Амун хуур уран сайхны кино бол газар чөлөөлтийн тухай кино юм. Энэ том нутаг дэвсгэр дээр 500 хашаатай өрх айл байсан. Тэр айлыг нүүлгэн шилжүүлснээр ийм том бүтээн байгуулалт бий болсон. Энд хичнээн мянган, хэдэн зуун мянган хүн, хичнээн айл өрх, за албан байгууллага аж ахуй нэгж өнөөдөр энд оршин тогтнож байгааг
би мэдэхгүй. Тэр бол мэдээж статик тоогоор байгаа л да. Иргэн хүн хэрэгцээтэй үед өөрийн газраа чөлөөлнө гэдэг нийтийн эрх ашигын төлөө, Улаанбаатар хотоо хөгжүүлэхин төлөө дэд бүтцийг хөгжүүлэхэд гар бие оролцож байна л гэсэн үг. Энэ төслийг хэрэгжүүлэхэд хүрээнд бол 1000 айлын газрыг иргэдийн оролцоотой чөлөөлж байгаа. Иргэд өөрсдөө сайн дураараа энэ төсөл хөтөлбөрийг дэмжиж, за зарим нь орон сууцны дор, зарим нь газар дээр хашаан дотроо дэд бүтцэд холбогдож амьдрах ийм боломжтой гэдэг үгнээс газраа чөлөөлөө, дахиад өөр газар нь шилжин сууршаад тэндээ дэд бүтцэд холбогдох гэх мэтээр ингээд харилцан үр ашигтай хамтарч ажиллаж бид амьдрах орчныг сайжруулах энэ төсөл хөтөлбөрийг богино хугацаанд амжилттай хэрэгжүүлж байгаагийн жишээ нь энэ. За яг энэ талбар дээр бол бид нэр хамгийн багадаа 4 га талбар чөлөөлөх. За тэндээ бол одоо хороолол хэлбрээр орон сууцчлах ажлыг эхлүүлэхээр ингэж ажиллаж байгаа. За энэ хүрээндээ бол бид хэд хэдэн газруудад бол газар чөлөөлөх ажлыг одоо хийгээд явж байна. 2012 онд дэд бүтцийн асуудлыг шийдвэрснээр одоо бидний харж байгаа буян тухай хоёр хороолын төслийн ажил маань амжилттай хийж хэрэгснэгийг бол та бүхэн харж байна. Төрийн орон сууцны корпорацийн зүгээс бол зөвхөн Улаанбаатар хот биш 21 аймагт бол байшин барьж ашигланд оруулж байгаа. За үүний нэг төсөл нь магадгүй Баяншуу болон Сэлб чиглэлийн орон сууцны төслийг бол бид төр болон хувийн хвшлийн хамтын хүчээр ерөнхийдөө барьж байгуулах боломжууд бол бүрдэхээр байгаа. За мөн орлогод нийцсэн ногоон орон сууц хөтөлбөрийн хөрөнд зөвхөн орон сууц гэдэг асуудлыг ярихгүй энд мөн ажлын байрыг одоо энд хэрэг үнд тавина. Ажлын байр бол чухал. Мэдээж ажилтаа орлоготой байж ш тухайн хэрэгэн орон сууцанд амьдрах тэр орлогоо тэр орлогоороо орон сууцныхаа төлбөрийг төлөх боломж хангаж өгч байгаа. Нэг төвд хотоос олон төвд хот руу. Тэр 100 мянган айлын орон сууц байх юмсан гэж бодож байгаа. Энэ бол мөрөөдөл биш шүү. Бид нар хийх ёстой юм байна. Ирэх 4-5 жил багтаагаад бид нар Улаанбаатар хоттой 100 мянган айлын төрөөсөө орон сууц барих хэрэгтэй байна. Айлууд ороод төрөөсөөр орж амьдрдаг. 1-2-3 өрөө. Тэгээд эцэст нь төрөөсөө төлж байгаа хөвдөө хоёрын эзэмшил болгож авдаг. Гэр хорооллыг хөгжүүлэх хөтөлбөр үе шаттайгаар амжилттай хэрэгжиж байгаа. За тэрний нэг тод жишээ бол одоо яг миний ард байгаа энэ мэрэгжлийн сургалтын үйлдвэрлэлийн төв, бизнес инкубатор төв. Энд иргэд энэ одоо орчинд ажиллаж амьдарч байгаа иргэд ирж өөрсдийгөө өрхийн үйлдвэрлэл, жижиг дунд бизнес, за мөн одоо бусад мэрэгжлийн чиглэлээр сургах, дадлагжуулах, дадлаг хуримтлах юм бол хуримтлуулах юм боломжтой. За тэрнээс гадна одоо энэ дэталд дэд станц баригдсан байгаа ЦТП. За мөн одоо энд орж хэцэрлэг, тэрний цааталд мэдээлэл технологийн төв, за загвар орон сууц гээд өөрөөр хэлэх юм бол орон сууц нь яг энэ айвыг айл өрхийг бид дэд бүтц бий болгосон дэд бүтц дээрээ тулгуурлаад ямар хүрээнд ямар хэмжээний одоо стандартын барилга байгууламж барих юм бэ гэдэг гаднаа машины зогсоолтоо айл өрхөн ямар нэгэн эрсдэлгүй ая тухтай амьдрах за тоглоомын талбайтай ер нь л орон сууц хүн амьдрахад таатай байхад чанартай байхад ямар асуудал бид анхаарах ёстой яг тэр хэмжээнд анхаарч жишг ийм одоо орон сууц дэд бүтц за энэ нийгмийн дэд бүтцүүдийг бий болгож байгаа. Тэгэхээр бидний зорилго бол зөвхөн одоо инженерийн дэд бүтцийг одоо хийгээд орох биш Баян хошуу дэд төвийг одоо нийгмийн соёлын юм дэд төв болгох ийм зорилгыг агуулж хийгдэж байгаа. Манай энэ Баян хошуу бүсэд бол цэцэрлэгийн хөрөлцөө маш муу байсан. Ягаад гэхээр сонгоны хайханд өргөн амын тав маш их. Тэгээ манай хүүхдүүд маань ерөнхийдөө цэцэрлэгт хамрагдах хүрээ нь маш бага байсан. Энэ цэцэрлэг байгуулагдсанаар манай гэр бүлийн хувьд ямар өөрчлөлт гарсан бэ гэхээр миний хувьд бол би ажлын байртай болсон. А дээр нь миний хүүхдүүд цэцэрлэгт явдаг болсон. Ерөнхийдөө бол миний амьдралд бол маш их өөрчлөлт үзүүлж байгаа. Гэрт орхон тав тухтай миний одоо ажил амьдралд одоо маш их одоо ач холбогдол өгч байгаа. Тэгээд үйл ажиллагаа маш гоё жигдэрж байгаа. Цаашдаа одоо бизнесээ улам өргөжүүлнэ, хөгжүүлнэ гэж бодож байгаа. Үнэхээр энэ гэр хорооллын дунд олон бизнес эрхэлж байгаа хүмүүсийг нэгтгээд нэг доороос биенээсээ шин санаа оноогоо хуваалцах, биенээсээ суралцах боломжийг олгож өгсөн энэ төсөлтөө үнэхээр их талархартай байна. Ингээд цогцооро нэг доороос энэ хотын төв рүү явахгүйгээр энэ хотын дэд төв болсон Баян хошуу толгой төвөөс бүх үйлчилгээгээ авдаг энэ дотроос өөрсдөө шаарлагтай нийгмийн үйлчилгээг хүртэх юм боломж нь иргэдэд маань илүү ойрхон болж байна. Энэ бол бодиттой хийгдэж байгаа ажил.
Би Баян Ушууны Жанцан дэлгүүрийн урд 100 метрийн өмнө одоо гэр хорооллын гудамжаар явж байна. Энд бол нийслэл үйлчлэгийн төвгээд ийм бүтээн байгуулалт бий болсон байна. За Баян Ушуу болон за зүүн салаа, баруун салааны иргэд бол заавал хотын төв рүү төгжиж очиж одоо үйлчлэг авдаг цаг өнгөрсөн байна. Иргэд аж ахуй нэгж болон иргэд эндээс бүх үйлчлэгээ лавлгаагаа авах боломжтой болсон байна. Бүгд төр орц сонирхцгаая. Миний дүүргэл гэсэн үг бүх юм байгаа. Сайн байна уу? Аа сайн байна. За ер нь ямар үйлчлэгээ одоо эндээс авч болох вэ? Та нийслэл үйлчлэгийн нэгдсэн төвийн баян шүү салбар дээр ирсэн байна. Нийслэл үйлчлэгийн баян шүү салбар маань энд одоо иргэдэд үйлчлэгээ үзүүлэхээр 6 байгууллага ажиллаж байгаа. Үүнээс одоо нийслэлийн газар зохион байгуулалтын алба, нийслэлийн татварын алба, нийслэлийн эрүүл мэндийн нийгмийн хамгааллын газар, мөн одоо нийслэлийн архивын газар, нийслэлийн улсын бүртгэлийн газар, нийслэлийн засаг даргын тамгын газар гэж 6 байгууллага ажиллаж байгаа. Үүнээс нийслэлийн засаг даргын тамгын газар маань иргэдэд 174 үйлчлэгээ үзүүлж байгаа. Үүнээс болохоор төрийн үйлчлэгээний 55 лавлагаа иргэн өрөө иргэний өмнөхгүй хурууны хээр лавлага гаргаж өгч байгаа юм байна. Болч шүү дээ. 3-4 хоолын бүтээн байгуулалтыг хийхэд 80-аад оны төвнөөс өмнөх үед бол 500 айлын газар зөвлөлж ирсэн болвол Баян Ушуу толгойд орчмын газрыг энэ төслийг хэрэгжүүлэхэд хүрээнд бол 1000 айлын газрыг иргэдийн оролцоотой зөвлөлж байгаа. Иргэд өөрсдөө сайн дураараа энэ төсөл хөтөлбөрийг дэмжиж за зарим нь орон сууцны дор, зарим нь газар дээр хашаан дотроо дэд бүтцэд холбогдож амьдрах ийм боломжтой гэдэг үгнээс газраа чөлөөлөө дахиад өөр газар нь шилжин сууршаад тэндээ дэд бүтцэд холбогдох гэх мэтээр ингээд харилцан үр ашигтай хамтарч ажиллаж бид амьдрах орчныг сайжруулах энэ төсөл хөтөлбөрийг богино хугацаанд амжилттай хэрэгжүүлж байгаагийн жишээ нь энэ. Манайх Сонгон Айрхан дүүргийн 8-р хороонд амьдардаг байсан. Манайх одоо 500 хэдэн метр квадрат газартай 2 давхар мансартай байшинтай байсан. Тэгээ манайх нөө Баян Ушууд дэд бүтцийг хөгжүүлэх юмд одоо замын тараас манай хашааны жижигхэн хүлэмж хамрагдаад тэгээд манайх нөө газар чөлөөлтөнд хамрагдсан айлуудын одоо амжиргаа дэмжих зорилгоор одоо тэр хүмүүс маань газар чөлөөлснөр одоо энэ улсуудын амьдрал сайжирсан байна уу? Өшөө доошоо орсон байна уу? Тэрийг одоо судлаад манайхыг хүлэмжтэй байсан учраас одоо баруун салаанд газар авсан газар нь хүлэмж барьж өгөх шаардлагатай юм байна гэд Азийн хөгжлийн банкнаас манад одоо ийм гоё хүлэмж барьж өгсөн 4-6 хэмжээтэй. Тэгээд энэ төслийг одоо улам цааш нь хөгжүүлээд улам олон газарт энэ төслийг хэрэгжүүлээд улам олон айлыг хамраад тэр айлууд нь бүгд л ингээд сайн сайхан дээшлээсэй л гэж боддог. Улс их хор маань хөгжөөгөө хөгжиж байгаа тэр 90-ад оны их үеийг өнөөдрийн Монголыг Улаанбаатар хотыг харьцуулахад өдөр шөнө шиг сайхан ялгаатай болж л байна. Гэхдээ энээс илүү хурдан хөгжих боломж байгаа байхгүй. Тэр нь юу гэвэл гар санаа нийлэх хэрэгтэй. Өөрсдөө гар бие оролцож боломжтой бүх нөөц болцоогоо дайчилж өөрсдөө газрыг чөлөөлж өгөх хүртэл одоо шийдвэрийг гаргаж энэ төслийг дэмжиж оролцсон оролцож байгаа цаашдаа ч одоо хамтарч олон сайхан гэгээлэг зүйлийг үүлийг бүтээхээр зорж байгаа. Орчин нөхцөлөө төр захиргааныхаа байгууллагатайгаа хамтраа сайжруулж байгаа, өөрчилж чадж байгаа нийт одоо иргэдтэй нийслэлийнхаа усад оршин суугчдын өмнөөс чин сэтгэлийн талархлаа илэрхийлье. Миний энэ зогсчихсан газар бол Сэлэв дэд төвд байгуулсан усан сан. Энэ бол улсын онцгой бүс. Яагаад онцгой гэж? Энэ иргэн тойрон байгаа гэр хорооллын 30 мянган айл өрх найдвартай цэвэр усны их үсрээр хангагдсан. Та нар бодтоо. Дулааны сахалгаа станцаа барьчлаа. Дулааны шугамаа тавьчлаа. Тогоо шийдчлээ. Замаа барьчлаа. Дэд бүтцээ байгуулчлаа. Цэвэр бохроо шийдчлээ. Усныхаа асуудлыг шийдчлээ. Гэр хороол маань дэд бүтц болон хөгжиг бүх суурийг тавьчих. Энэ бүх ажлуудыг хийснээр би нэрээ түрүү юу гэж хэллээ? Нийслэл хоттой өөрийн өмчийн газартай бол иргэн ямар байна гэж хэллээ? Гэр хороолын иргэд маань таатай амьдрах нөхцөл нь үнэхээр бүрдэжээ. Сайхан байна. Монгол Улсын Засгийн Газар, Нийслэлийн Засаг Даргын Тамгын Газар, Азийн Хөгжлийн Банк, Европын Хөрөнгө Оруулалтын Банк, Шин Дэд Төв, Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх, хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр төсөл.